6 дахь 100 тогтоо задлахад бэлэн болсон байна. 100. За, ингээд 7 дахь тогтоудаа ашиглахад бэлэн болж байна. 7 дахь challenge. Энэ маань дараа жил би эхлэн гэсэн. Би зэвсгэрнийхаа нөгөө 200 тогтоог бол дууссан байна. За, ингээ мөнгнүүдээ ингээд хуваачлаа. Ийм болсон. Ийм мөнгө цугларсан байна. Тэгээ ихэнх мөнгийг нөгөө нэг бүхэлдүүлээд хэдэн тогтоог ингээ нийлүүлээд хийсэн учраас